Өдөртөө өхнийхээ нэрээр ямар амгалан гэлтгий сайхан амарцгааж байна уу? Монгол Улсын хөгжүүлэлт өрөөтэй ТВ тавтлын эзэн Монгол Улсын хөгжүүлэлт ток шоу ээлж дугаараа эхлэхэд бэлэн боллоо. За амралтын нэрээр студид хүрэлцэн ирсэн зочны өдөртөө өхөн танилцуулъя. Улсын хурлын гишүүн Бат Төмөр. Сайн байна уу та? Оройн мэнд төргий. Амралтын нэрээр цаглаа байгаа ирсэнд баярлалаа. За. Тэгэхээр нэвтрүүлгийн маань нэр Монгол Улсын хөгжүүлэлт. Тэгэхээр энэ орой хоёлаа бас Монгол Улсын хөгжлийн талаар ярилцсан зүйтэй гэж бодсон. Таны эдийн засгийн хүний хувьд тэгээд улсын хурл намрын чуулганы төгсгөлд алсын хараа 2050 гэсэн одоо тийм бодлогын баримтчгийг баталсан тий. Тэгэхээр эндээс яриага эхлэхэн зүйтэй ах. Энэ бодлогын баримтчгийг өнгөрсөн 30 жилийг дүгнээд за ирээдүйн 30 жилийг одоо төлөвлөсөн тийм бодлогын маш чухал баримтчгийг гэж үзээд байгаа. За. Тийм ээ. Энэ одоо алсын хараа 2050 болвол их том хөгжлийн одоо баримтчгийг. 2016 оноос 20 онд ажилласан Монгол Улсын их хурл засгийн газрын гишүүд, за Монголын эрдэмтэд, за энэ олон хүмүүс амарсан, за орон нутгаас бас хүмүүс амарсан, за энэ их том бүрэлдэхүүнтэй баг ажиллаад алсын хараа 2050 гэдэг энэ одоо том бодлогын биш баримтыг бол сая батллаа. За энэ бол 9 том асуудлыг авч үзэж байна. 9 том асуудал. Тухайлбал одоо юу гэхээр монголчуудын одоо нэгдмэл үндэсүүлсэн тухай үндэсүүлийг одоо сэргээх гэсэн асуудал тавьчих юм. За энд бол дэлхийн монгол одоо монголоос гадна дэлхийн олон газар монголчууд амьдарч байна шүү дээ. Тэдний хоорондын холбоо хамтарч ажиллаж амьдрах асуудал, бие биетэйгээ одоо харилцан одоо холбогдох энэ олон асуудлуудыг энэ хэсэгт бол авч үзэж байгаа. За ер нь бол монголчуудын дэлхийд бас нэг онцлог зүйл бол юу гэхээр нүүдлийн соёл хэрэгжил. Энийг одоо хөгжүүлэх орчин үеийн одоо 21-р зуунд тань ойлтуулж хөгжүүлэх асуудал бол энэ их чухал асуудал болж байгаа маа. Монгол хүмүүсийн одоо үндэсний бахархлын асуудал байна. За энийг сэргээе гэсэн ийм одоо үндсэн гэдэн хэсгийг одоо агуулсан ийм одоо нэг хэсэг байгаа юм. Эхний хэсэг. Хоёр дахь хэсэг нь бол хүний хөгжлийн асуудал. Ер нь 21-р зууны хөгжил гэдэг бол үндсэндээ хүний хөгжлийн асуудал. Тэгэхээр Монгол хүний хөгжлийн асуудал одоо хөгжил дотор юу ярих вэ? Боловсролын асуудал яригд. Эрүүл мэндийн асуудал яригд. Гэр бүл, Монгол гэр бүлийн асуудал. За тэгээд шинжлэх ухаан, технологи, инновацийн асуудлууд яригдаад явчихна. За хүн дээлтэй амьдрах орчин нэг одоо бий болох асуудал энэ дотор орж явж байгаа. За тэгээд хөдөлмөрийн зах зээлийн одоо хөгжлийг хөгжүүлэх ийм одоо багц асуудлууд энэ хоёр дахь асуудалд нь орж явж байгаа. Гурав дахь асуудал нь бол амьдралын чанар дундаж давхаргыг. Ер нь бол хөгжил гэдэг бол хөгжилтэй орнуудын хөгжсөн энэ статистик энэ мэдээллүүдийг энэ аваад үзэхээр ер нь дундаж давхарга бол их өндөр байна. Тэгэхээр манад бол дундаж давхарга бол хөгжиж байгаа. Тэгэхээр Монголын төрийн бодлого бол их одоо 30 жилийн хугацаанд дундаж давхарга одоо дэмж хөгжүүлээ гэсэн ийм одоо бодлогын асуудлыг энд гаргаж ир тавьж байгаа юм л да. Нийгмийн даатгалын тогтолцоо. Ер нь бол аль ч нийгэмд одоо нийгмийн даатгал маш хүчтэй. Одоо тийм тогтолцоотой байдаг. Хүн залуу занд нас үед ажил хөдөлмөр хийгээд одоо тэр даатгалдаа мөнгө төлчдөг. Нас өгшөрсөн үедээ тэндээс хангалттай амьдралынхаа чадвартаа одоо амьдралдаа хангалттай тэр даатгал авчдаг. Энэ даатгалын тогтолцоог одоо боловсронгуй болгож сайжруулъя гэж. Тэгэхээр орлогодо нийцсэн орон сууцны асуудал энэ бас яригдчих ярьж байна. Одоо энэ хүний амьдралын хамгийн чухал асуудлуудын нэг бол орон сууцны асуудал болчлаа. Дөрөв дэх асуудал эдийн засгийн асуудал. Аль улсын хөгжлийн одоо хөгжлийн асуудал бол эдийн засгийн шууд холбоотой. Хөрөнгөлттэйгээ холбоотой. Олж байгаа орлоготойгоо холбоотой байдаг. Тэгэхээр Монгол улсын хувьд бол эдийн засгийн тогтолцоог одоо өөрчлөх асуудал ийм чухал одоо асуудал болж байгаа. Манай үйлдвэрлүүд бол дотоодын хэрэгцээг хангасан, экспортод чиглэсэн ийм үйлдвэрлэл байх хэрэгтэй. Монгол Улсын эдийн засгийн өөрөө жижиг гэн. За энийг цаашаа өсөж том болгоё гэвэл экспорт чиглэсэн үйлдвэрлүүдийг дэмжих ийм шаардлага үүсэж байгаа. Энд бол энэ Алсын хараа 2050-ийн одоо гол зорилго бол энд явж байгаа маа. Ер нь бол чинээлэг Монгол амьдралтай айлуудын тоог олж болох. Айл болохоор одоо чинээлэг болох энэ чиглэл рүү нь одоо төрийн бодлого чиглэнэ гэсэн ийм асуудлууд явж байгаа. Эдийн засгийн тэргүүлэх чиглэлүүд байна. За мэдээж боловсролын зэрэг салбар байж болно. За хөдөөж хөө бай, уул уурхаа гэдэг манай зайл шуулчлал гэдэг. Энэ чиглэлүүдийн одоо тэргүүлэх салбаруудаа бол маш тодорхой хараас тавьж өгсөн. Тавтах асуудал бол юу гэхээр засаглалын асуудал. Засаглалыг одоо боловсролгүй болох ийм шаардлага. Ухаалаг
одоо цахим ухаалаг юм засгалыг бий болгох ёстой. Ухаалаг үтстэй болох ёстой. За ер нь бол монголчууд бол цахим болох ёстой тийм ээ. Одоо төр засаг үнтэйгээ харьцах юм их хөгжлөлтэй бол цахим болох ёстой. Цаг үетэй үйлдэл. Чадварлаг одоо ёс зүйтэй төрийн алдаатай болох хэрэгтэй. Чадварлаг ёс зүйтэй төрийн алдаатай болох ёстой. За тэгээд амжилтгүй мэдээж нэг юм байна. Амжилт бол одоо энэ хөгжлийн дайсан гэж үздэг. Тийм учраас амжилтгүй засгалыг бий болох ёстой. За хүний эрхийг дээдсэн ийм нийгмийг байгуулах. Ийм одоо шаардлагууд энэ давтах засгалыг боловсруулах болох асуудал бол амарч байна. 6 дахь асуудал бол юу гэхээр ногоон хөгжлийн асуудал. Бид бол байгуултаага үнэхээр бид ганц монголчууд ч дэлхийн нийтээр энэ байгальтайгаа их одоо тийм зүг зүг усаар ингэж харьцаж ирсэн. Ер нь бол яг одоо магадгүй 2030 он ихт одоо дэлхийн одоо хэрэглээ бол байгальд байх нөөцөөсөө 4 дахин илүү болно гэж. Тийм учраас бол юу гэхээр шинэ эдийн засгийн төрлүүдийг бий болж ирэх. Энэ байгалийн нөөц одоо маш их зүг ашиглах, урд нь ашигласнаа дахиж одоо сэргээж ашиглах, хугаалцаж ашиглах гэдэг их олон асуудлууд энэ дотор бол одоо хамаарч байгаа юм л да. Тэгээд байгалийн маягийн нүрэг гэж нэмдэг тийм ээ. Энэ нүрсийг бол одоо түлээ тарих ус нүрсийг бол боловсруулаад тэндээс нь хими олон төрлийн бүтээгдэхүүнээ гарах боломжууд гарч ирнэ. За энэ 7 дахь асуудал нь бол юу гэхээр хүн болгоны амьдрал хэрэгтэй. Энэ аюулгүй одоо амьдрал, аюулгүй нийгэм байгуулах. Хинч одоо айх аюулгүй амьдрах. Энэ одоо нийгмийг одоо байгуулахын тулд Монголын төрийн бодлого бол явах юм аа. Энэ бүс нутгийн орн нутгаа хөгжүүлэх юм шаардлага бол Монголд үүсэж байгаа. Яг үүлэгэд бол зам давгдээд ингээй явж байна. Замаа дагаад одоо олон хөгжлөд одоо ирэх ёстой тийм ээ. Бид бол социализм үед бол сум болгон ногоон онгоц одоо хаан хоёр гэдэг онгоц бодог байлаа шүү дээ тийм ээ. Зүгээр тэгэр бол тэр бол бидний бас нэг хөрсөн одоо их сайн төвшин шүү дээ тийм ээ. Тэгэхээр бол бид нар бол юу гэхээр энэ орн нутгаа хөгжүүлэхдээ бүссэн хөгжлийн үзэл баримтлалаа их зөв зөвтэй болгох. А энэ бүс нутгууд хоорондоо бие биенийхээ одоо хөгжлийг дэмжих гээд маш их олон асуудлууд энэ орн нутгаа хөгжүүлэх асуудалд орж ирж байгаа. За хамгийн сүүлийн асуудал 9 дахь асуудал нь Улаанбаатар хот дагуулалтын асуудал. За бид нэр өнгөрсөн 30 жилийн хугацаанд Улаанбаатар хотын хүн ам бараг нэг дахин нэмэгдээд явцсан байна шүү дээ. Тэгэхээр энэ хугацаанд бол бид Улаанбаатар хотыг одоо тэлэх асуудал. Энэ зам харилцааны төвжирэл энэтэй холбоотой асуудлыг үнэхээр шийдэж чадсангүй л дагавлагуудыг байгуулсан. Энэ төвлөрлийг бол сааруулах. Зүгээр бидний хувьд бол одоо амьдралын одоо өөрөөр хэлбэл бидний амьдралын төвшин баг байгаа учраас бол боломжгүй юм. Зүгээр бус орнууд бол төвдөө амьдралыг осуудаас татвар өн дээр авдаг. Завхруугаа амьдардаг осуудаас татвар одоо баг авахгүй шахав байдаг. Энэ татварын системээр дамжуулаад авдаг. Бидэнд бол одоохондоо тийм боломж олгох. Тийм учраас бол дагуулалтуудыг бий болгох. Сая од улсын хурлаар Майдер Ситигээд Байдрот гээд Айрон Ситигээд одоо энэ хөшигтийн хөндийг түшиглээд хоёр дагуулалтыг байгуулахаар одоо шийдвэр гаргасан шүү дээ. Энэ маань бол энд ажлын байрыг бий болгох хэрэгтэй. Энд одоо тэр сургууль одоо хүний амьдрах тэр бүх орчныг бий болгох хэрэгтэй. Татврын хөнгөлж үзүүлж болдог ийм энэ дэлхийн туршлага байна шүү дээ. Тэгээ ийм 9 асуудлыг хамарсан их том бодлогын баримт бичих. Товчоор дүгнээд хэлэх юм бол одоо өнгөрсөн 30 жилээр дүгнээд за тэгэл 2050 он гэхэд буюу ирээдүйн одоо 30 жилийн дараах Монгол яг ямар байх вэ? Ямар бодлого баримтлаж явж ийж 50 онд юунд хүрэх вэ гэдгийг л одоо гаргасан маш том бодлогын баримт шүү дээ. Тэгэхээр зүгээр ер нь хүмүүс хэлдэг л дээ олон л ийм хөгжлийн баримтчид батлаад байдаг тэгээ хэрэгждэггүй гээд улсын хурлаас хөгжлийн бодлого төлөвлөлтийн хуулийг шинжлэн батлсан тийм тэгэхээр энийг бас одоо ийм хөгжлийн бодлого төлөвлөлтийн энийг одоо хуулийг шинээр ийм гаргах бас шалтгаан байсан уу? За би эхлээд хөгжлийн одоо маш их олон баримт хийж байна гэсэн асуултанд хариулъя. За энэ арчид зах зээлийн нийгэмж хэлсэн энэ 30 жилийн хугацаанд 567 хөгжлийн бичиг баримт салбарууд одоо ингээд ус нутгийн юм уу тийм ээ байна гэсэн юм дүгнэлт гаргасан байтээ тийм. За миний мэдхийн нь бол мянганы хөгжлийн зорилцуулсан үндэсний хөгжлийн цогц бодлого гэдэг 2008 онд төлөвлөлт биш тийм ээ 2005 онд энэ дээр гаргаж ирсэн. За дараа нь одоо янз бүрийн бичиг баримтууд их гарсан байдаг юм байна да. Тэгээ яг тэр нэгдсэн үндэсний байгууллагаас загвар байдлаар доктортой хөгжил 2030 гэдэг их том бичиг баримт гаргасан 2015 онд. Энэ бичиг баримтыг бол тэр үндсэн хуулийн шинэ өөрчлөлтийн дагуу бол шинжлэх шаардлагатай
дээр баримтчгд орцсон байгаа. Тэгээд одоо үндсэндээ энэ Асийн хараа гэдэг юм гарч ирж байгаа шүү дээ. Тэгэхээр үндсэндээ бол юу гэхээр Монголын өнөөдрийн яг ингээд байдал бидний энэ засаглалын тогтолцоо, энэ олон намын тогтолцоо, төрийн одоо өөрөглөл тогтолцоо маань ийм их одоо тогтвортой биш байдгаас болоод урд нь гаргасан баримтчгүүдээ одоо хэрэгжүүлдэггүй. Ялангуяа бол яг хөө тэр миний ойлгож байгаагаар бол тэр тогтвортой хөгжил 2030 бол юу гэвэл тэр монголчууд өөрснөө яг хөө зөвхөн монголын нөхцөл тохируулаад байгаа баримтын гэсэн тэр бол нэгдсэн үндэсний байгууллагын загвар л да. Маш их сайн баримт бичиг. Энэ одоо Асийн хараа 2050 бол яг тэндээ суурилж хийгдсэн. Тэрний маш их олон зарлууд нь үргэлжилсэн. А тэр тогтвортой хөгжил 2030 бол одоо өөрөглөл 30% болгоогүй. Тэр бол явдгаараа явж байгаа. Тэнд бол л одоо маш их шахуу үндсэндээ том том заалтууд орцсон байгаа шүү дээ. Тэгэхээр энэ Асийн хараа 2050 болвол одоо хэрэгжих боломжтой. Одоо хөтөлбөр хэрэгжих боломжтой. Энийг бол монголчууд ер нь цааш та одоо барьж ажилнаа гэдэг. Энийг бол бас нэг одоо хугацааны хувьд бол юу гэхээр үндсэндээ 20-аас 30 он, 31-аас 40 он, 41-аас 50 он гэдэг 3 үе шаттай. Үндсэндээ урт хугацааны хөтөлбөр бол энэ 2000 одоо Асийн хараа 2050 болж байгаа. А дунд хугацааны хөтөлбөр тэр тогтвортой хөгжил 2030 тэгээд одоо энэ Асийн харааны бас одоо тэр 2010-аас 2030 он хүртэл 2020-аас 2030 он хүртэл энэ одоо хугацаанд хийгдэх ажлууд нь энэ дунд хугацаанд дараад явах юм. Ийм одоо зохицуулалттай. За хоёр дахь асуултын хувьд бол тэр хөгжлийн бодлого төлөвлөлтийн хуулийг бол гаргасан л да. Монголчууд манай Монгол Улсын засгийн газар 2015 оны засгийн газар хөгжлийн бодлого төлөвлөлтийн хуулийг гаргасан. Тэгэд энэ хуулинд бол юу гэхээр яг нь бас шинжлэх шаардлагууд байна да. Шинэ үндсэн хуулинд орсон өөрчлөлтөө олгодуулаад олон хуулинд өөрчлөлт оруулна гэсэн шүү дээ. Тэрний нэг нь одоо энэ хөгжлийн бодлого төлөвлөлтийн хууль аа. За энд бол ямар асуудлууд нэгдүгээр нь тэрний дав тэр сая үндсэн хуулийн өөрчлөлт нэг. Хоёрдугаар нь бол юу гэхээр энэ хуулинд бол одоо яг энэ хөгжлийн бодлого төлөвлөлтийг хариуцсан тэр субъект нь одоо ямар байх юм байх юм уу юу байх юм салбартаа юу байх юм одоо тэгээ цаашаа аймагуудад ямар байх юм сум дүүрэгтээ юу байх ингээд энэ одоо тогтолцооны асуудал нь бол тодорхойгдох юм гэдэг юм яах нь бол тодорхойгүй бол тэгээд энийг тодорхой болох юм шаардлага бол байсан. Тэгэд энэ хөгжлийн бодлого төлөвлөлтийн хуулийг бол гаргасан. За би санаачилсан гишүүдийн нэг. За би мцагт гишүү бид нар бас нэгэн олон гишүүд одоо энэ дээр ажиллаж энэ хуулийг бол гаргаж ирсэн юм аа. За энэ хуулинд бол юу гэхээр үнэхээр одоо бас бид нар авч үзэх. Одоо өөрөглөл урт хугацааных нь бол 30 жил хүртэл одоо өөрөглөл Асийн хараа 50. За дунд хугацааных нь болохоор одоо дунд хугацаанд нь. За богн хугацааных нь болохоор зэрэг одоо богн хугацаан жил жилийн одоо төсөв бодлого мөнгөний бодлого эндгээр ингээ хэрэгжээд явдаг. Ийм одоо учир зүйтэй. За энд орж байгаа асуудлууд бол юу гэхээр нэг зүйл бол бид хийцэнтэй болгосон. Энэ хөгжлийн бодлого төлөвлөлт хариуцсан төрийн захиргааны төв байгуулга байна гэх. Энэ бол яам байна. За энэ яамыг бол Монгол Улсын шадар сайд хариуцж ажиллана. За хөгжлийн бодлоготой холбоотой асуудлыг бол яамдуудад яамны сайд өөрөө хариуцна. Төрийн захиргааны одоо байгууллагуудад агентлагууд төрийн захиргааны байгууллагуудад тэр төрийн захиргааны байгууллагын дарган шууд хариуцна. Цаашаагаа бол аймагт аймгийн засаг дарга нар хариуцна. А суманд бол сумын засаг дарга нар хариуцна. Ингээд нэгдсэн юм тогтолцоо юм эзэнтэй болгож. Тэгэхээр жил жилийн одоо Монгол Улсын төсвийг батлахдаа бүх жагсаалт саналыг оруулж ирээд энэ хөгжлийн аймаг 90 бэлэн ач холбогдлоо. Монгол Улсын хөгжилд одоо ач холбогдлолтой ямар асуудлыг энэ одоо тухайлбал 2021 оны төсвийн намар батлаа шүү дээ тийм. Зохиож батлна. За энэ дээр бол ямар одоо арга хэмжээнүүдийг энд 2021 онд хэрэгжүүлэх вэ гэдгээ бол энэ яам шийдэн. Яамдууд нь сандаа гаргаж ирнэ, шатар сайдаар ахлуулсан. Тэр шатар сайд одоо ахлсан тэр яам нь одоо үндсэндээ Монгол Улсын сангийн яамд бол сандаа өгнө. За тэгээд засгийн газрын нэг хэлцээд улсын хурал батлагдав. Тэгэхээр Монгол Улсын хөгжил бол тодорхой эзэнгүй явсан бол өнөөдөр эзэнтэй болж байна. Эзэнтэй болсноор бол Монгол Улсын хөгжилд одоо дөрөвт хувь нэмэр оруулна гэж. Монгол Улсын өөрийнх нь ашигт
малтан бол нь хөдөө аж ахуйны энэ боломж потенциал бол дагуу өндөр шүү дээ. Тэгэхээр бид нэр энэ потенциалыг бол ашиглаж чадахгүй ийм олон жил болоод ирсэн. Тийм учраас бол өнөөдөр яг бид нар 2020 онд Монгол Улсын төсөв бол нэг эдийн засаг бол 40.7 их 80 төгрөг гэдэг ингээд бид батлсан юм. Тэгэл өнөөдөр одоо энэ Монгол Улсын эдийн засгийн ерөнхий байдал бол нэг 14-5% агшигдсан явж байна шүү дээ, тийм ээ. Тэгэхээр энэ үед бол юу гэхээр энээс илүү одоо бид нэр 40-ос илүү 80 100 одоо их 80 төгрөг болох ийм боломж бол байгаа. Зүг төлөвлөөд тэр одоо орж ирж байгаа тэр боломжуудыг тэр одоо улсын төсвийг гаднаас орж ирж байгаа зээл тусламжийг засгийн газрын одоо гадаа зах зээл дээр гаргаж байгаа тэр бондуудыг гаднаас асууд орж ирж байгаа тэр концессиудыг бусад их үүсвэрийг ингээд зөв ашиглах юм бол хөгжлийн их одоо том боломж бол байна. Энэ хууль батлагдсанаар Асын хараа 2050 энэ хөгжлийн бодлого төлөвлөлтийн хууль хоорондоо ингэж зохицолдож одоо ингэж нөхцөлдөж уйлдаж ингэж одоо хөгжилд одоо их том тус нэмэр болно гэж ингэж үзэж байна. Эзэнтэй болгосон, тэгээд хугацаатай болгосон уйлдаа холбоог нь сайжруулсан гэж үзэж байна тийм. Та тэр ярианы түрүүн бас хөндөгдсөн одоо юу гэдэг нэг хөгжлийн бодлогыг урт хугацаанд байх нь ямар ажил бүтэлтэй ингээд ярихаар юу гэдэг юм манай нөгөө сонгуулийн тогтолцоо 4 жил болоод өөр нэг юм улс төрийн хүчин гарч ирээл өмнөхөө үүсгэдэг дараа нь дахиад шинжилдэг гэдэг юм уу. Ингээ явахаар одоо энэ 2050 гэдэг алсын хараагаа бодлого бол 2050 он хүртэл бол Монгол улс ингэ хөгжил ингэж явна гэсэн бүх юм тодорхой болж байна гэсэн үг шүү дээ. Тэгэхээр одоо энэ ер нь дэлхийн хөгжил бол маш хурдтай хөгжиж байна тийм. Бид нар бол одоо нэг сахин хүртэл одоо Facebook гэдэг одоо энэ дижитал эдийн засгийн орчныг бол бид одоо яг төсөөлж байгаагүй шүү дээ. Ийм хурцтай өгдөж байгаа бид. Тэгэхээр 50 оныг бол бүгдийг ингээ яг хараад ингээ хийх толгой төвхтэй л дээ. Энэ бол ерөнхий чиглэлээр гаргаж тэрмлэх чиглэлний юм байна. Үндэснээ бахархлаа ингэж өгж бол эдийн засгийн одоо ийм байна. Байгаль орчныг хамгаална. Энэ бол ерөнхий дэлхийн тийм стандарт арга юм чинь. Энийг яаж хэрэгжүүлэх вэ гэдэг нь тухайн тухайн одоо тэр багны хугацааных, дунд хугацааных, урт хугацааны хөтөлбөртэй одоо хэрэгжээ явах учраас Алсын хараа 2050 болвол бодлогын их сайн баримт их болсон гэж ингэж үзэж байна. Тэгэхээр Монгол Улсын төрийн тэргүүн нэгэнтэй хэлжсэн Монгол Улс системийн хямралд орлоо гэж хэлжсэн тийм. Тэгэхээр ер нь ингээд хөгжлийн загвар хамгийн чухал асуудал юм шиг байгаа тийм. За 2018 оны одоо намрын жуулганы нээлтээр Монгол Улсын ерөнхийлөгч баттуулга гэсэн үг үйлдэ. Бидний одоо Монгол Улсын хөгжил одоо өнөөдрийн байдал. Одоо Монгол Улс бол үндсэндээ системийн хямрал орсон байна гэдэг. Тэгэхээр эндээс бол юу гэхээр 1992 оноос хойш одоо өрлөлтөнд тогтсон одоо манай засгийн тогтолцоо. Монголын нийгмийн амьдралыг одоо шийдэж чадахгүй байна гэсэн юм зүйлийг ярьсан шүү дээ. Тэг. Эндээ бол би санал нэг байж. Тэгээд шийдэж чадахгүй зохицуулах шатвар алдсан байна. Бидний одоо нийтлэрийн засаглалынхаа тогтолцоог одоо боловсруулах болохлаар юм бодох цаг болсон байна гэж үнэхээр одоо яг харж хэлсэн л дээ. Би бол одоо өнөөдрийн энэ яг Монголын гөрсөн төвшөнд бол сэтгэл бас дундуур явдаг л да. Одоо тэр Монголд ядуурлын төвшин бол маш өндөр байна шүү дээ, тийм ээ. Бараг 30.7-28.4 байна. Монгол Улсын өрсөлдөх чадварын энэ үзүүлэлт бол бас тийм сайнгүй бай. Дундаас хоошоо нэлийн хойд тал руу. Хойд хоошоо явж байгаа гадаад үрийн асуудал. Гэх мэтээр ингээд эдийн засгийн одоо дэлхийд үнэлдэг 10-р үзүүлэлт байна л да. Энэ үзүүлэлтүүд бол бүгд тийм дундаас хоошоо муу үзүүлэлттэй. Тэгэхээр Монгол Улс агуу одоо энэ ухаалаг ард түмэн байна. Дээрээс нь одоо газрын баялаг байна, газар зүйнх сайхан байршил байна. Энэ болгоны ингээд аваачхаар хөгжлийн потенциалаа бол бид нэр их дутуу ашиглаж байгаа гэж ирсэн. Энэ юутай холбоотой вэ гэхээр мартдгүй одоо өнөөдөр явж ирсэн энэ бидний энэ замж ирсэн зам маань одоо эрэг шарах юм шаардлага бол үсээд байгаа юм даа. Одоо үнэхээр ингээд 30 жилийн хойд бол олон улсын валютын сангийн хөтөлбөр 6 удаа орчлоо шүү дээ. Энэ ч одоо юу гэхээр бид төрсөн улсыг орно авч явж чадахгүй л байгаа. Авч явж чаддаг бол тэр валютын сан ингээд бидний хамтарч ажиллаад байхгүй шүү дээ. Их мэтэр. Энэ асуудлууд одоо ийм үнэхээр одоо тэр валютын сан туслахгүй л болохгүй болцсон л байгаа байхгүй. Тэгэд энэ юунаас болоод ингээд энэ ихлээр бидний энэ хөгжлийн загвараа өөрчлөх шаардлага.
тэр хөгжлийн бодлого төлөвлөлтийн хуулийн 9-2-14-т байдаг баха. Тэнд бол юу гэхээр гадны дотны одоо ингээд дэлхийн маш сайн туршлагуудыг судлаад Монголын онцлогтой тохирсон хөгжлийн загварыг боловсруулж хэрэгжүүлэх гэсэн дээр заалт одоо байгаа. Тэр хөгжлийн бодлого төлөвлөлтийн хууль. Энэ бол үнэхээр их чухал заалт. Энэ заалтыг би одоо яг өөрөө санаачилж оруулсан юм. Энэ ямар одоо юу яриад байна гэхээр арчил зах зээлийн нийгэмд ингээд бид нар 1990 он шилжээ, 91, 92, 93 гээд ингээд цаашгаа 95, 96 гээд ингээд явсан шүү дээ. Энэ хугацаанд бол юу гэхээр ерөөсөн социализм гэдгийг бий болгосон энэ үйлдвэр ажихуйн газрууд хэрэггүй. Энийг одоо тэгэл хөвд өгчхөөр их сайхан болчт юм аа гэл ингээд. Тэгээ яг тэр загвараар ингэж яваад одоо үндсэндээ тухайн үед хөвчлөгдсөн үйлдвэр ажихуйн газрын бараг 95, 96% одоо болгос болцсон байна шүү дээ. Зөвхөн хэдэн үйлдвэр байна шүү дээ. Халтан тариа гэдэг юм уу? Зуарагийн эсперт үйлдвэр гэдэг юм уу, апу гэдэг юм уу, тийм ээ. Хитгэн үйлдвэр одоо ингээд үлдээ басна бол байх. Тэгэхээр тэр үйлдвэр бурууг үйлдвэрийн тэр дотор байж байгаа технологийн өөрчлөлт тэр үйлдвэрүүд өнөөдөр ажиллаж байгаа бол монголчууд бүгдээр ажилтаа. Монгол улсын эдийн засгийн үзүүлэлтүүд бүгд их сайн байх, дээр байх боломж байгаа. Энэ одоо ихээр бид чинь социализм байгуулна гэж явж яснаар гүйвэн технологиор зах зээлийн нийгэм гэж явчихж байгаа. Ингээд дундын хувьлараа явцсан олсод байж та. Одоо тухайлбал тээр Нордик загвар гэж. Одоо Финланд, Норвег, Швед, Дани гэдэг улсуудын загвар. Одоо тээр Хогийн одоо тээр загвар ба шүү дээ. Тэнд бол байгалийн баялаг нь төрийн мэдлэлтэй байж. Ард иргэд нь маш сайн одоо хангалуун амьдарч байна. Өндөр сайлан авч байгаа. Хөрөмтлөлтэй. Одоо өнөөдөр Норвегийн тэр сам бол хөгжлийн сам бол 1.1 их 80 долларын одоо тийм нөөцтэй. Тэр 1.1 их 80 долларыг бол дотоодын хэрэгцээнд ашиглахгүй олон улсын хөрөнгөний бирж дээр тэр хувьцаа өөр ашигтай хувьцаа гудалж аваад зараад тэр нь бол тэр сангийнхын захирал нь бол асар хөндөр мэдлэлтэй тэр дотоод зардаг. Тэрийг баян өсгөж байдаг. Тэгээ ийм загварууд байна л да. Тэгэхээр Монгол, Норвег хоёр бол одоо ижилтэй шүү дээ. Тэнд бол одоо байгалийн хий нефть их байдаг бол Монголд одоо зэсалт, за тэгээд нүүрс нефтч байна шүү дээ, тийм ээ. Тэгэхээр энэ баялагийн менежментээ бид зөв хийх хэрэгтэй. Тэгэхээр бол энэ ямар санаа байна яа мэдээж одоо яг одоо хүртээмжтэй өсөлтөд суурилсан дээр одоо хүний хөгжил байна. Хүнээ хөгжүүлэх нь хамгийн нэгдэг байна. Монголыг хөгжүүлэх маш олон хэдэн зуун, хэдэн мянган арц байна. Тэрний нэг нь бол хүний хөгжүүлэх асуудал. Хоёр дахь асуудал бол юу гэхээр энэ эн байгалийн баялагаа зөв, баялагийн менежментээ зөв хийх гэсэн. Баялагийн менежментээ зөв хийвэл хөгжинэ. Баялагийн менежментээ зөв хийж чадахгүй учраас өнөөдөр бид нар 30 тэрбум доллар өртөө. Ядуурлал одоо 28%. Ийм л байдлаар байна л да. Тэгэхээр энэ өнгөрсөн 30 жилийн алдаа бол баялагийн менежментээ буруу хийсэн. Нэг үе одоо Монголын одоо ашигт малтуулын лиценз одоо ингэ олгосон лиценз 70,000 хүрчээ л. Одоо нэг 2,200 байх шиг байна л да. Чадхан чадна, чадахгүй нь одоо тэгээд уцааж өгд юм уу? Яадаг ч юм одоо тэгээд. Тэгэхээр баялагдаар бол төрийн монополь бодлого явах хэрэгтэй. Хөв компаниуд, хувийн компаниуд тэр одоо юугаа гээ намаа. Тэ мэ? Бүх үйлчилгээг авалттайгаа үйлдвэрлэх хүн одоо гүнсний бүх үйлдвэрлэлээ хийж байна. Баялагдаар бол асар өөр юм аа. Одоо тухайлбал энэ баялагийн менежмент тэ хамгийн сайн жишээ одоо манай Эрдэнэт байна шүү дээ, тийм үү? Эрдэнэт үйлдвэр одоо үндсэндээ 50 жил монголчуудыг тэжээж байна. Одоо өнгөрсөн 19 оны татварын төгсөн тайлангаараа бол 1-80 төгрөгийг одоо Монгол улсын төсөвт өгсөн. Цаана нь үдүүдийн хөрөнгө үүсэж байна шүү дээ. Одоо өнөөдөр ингээд энэ коронавирустай холбогдоод эдийн засгт одоо энэ мөнгөний шаардлаг үүсэж байна шүү дээ, тийм үү? Гэтэл энэ яаж вэ гэхээр зэрэг тэр төрийн өмч байгаа учраас тэрийг хизээш Монголын төр дайшлаад авах боломжтой. Монгол улсын одоо татварын урлаг 14% буурсан байна ихний дөрвөн сард. Тэгэхдээ орлого нь тэгээ буурсан. Зардал нь бол 19% өссөн. Тэр зардлын өсөлтийг яаж яаж гэхээр төрд байж байгаа энэ хоримтлаараа бол юу болгож байна шүү дээ. Тэгэхээр энэ хөгжлийн загварыг өөрчлөх гэж би бол одоо эдийн засгийн шүүний хувьд ямар саналтай байдг вэ? Том том ордуудыг стратегийн болон томоохон нөөцтэй ордуудаар төрийн өмчтэй компани байгуулад тэр төрийн өмчтэй компаниуд нь хөрөнгөний бирж дээр бүртгэлтэй хувьцаагаа худалдаж олон нийтийн болж яадаг ил тод болж яадаг. Ийм загварыг одоо өнөөдөр бий болох юм шаардлагатай.
2 дугаард нь эдийн засгийн банкны банктай холбоотой банкны шинжилгээ хийх шаардлагатай. 2020 оны мөнгөний бодлогодоор бас орж ирсэн л да. Энэ банкны хувьцааны төвлөрлийг багасгах гэж. Тэг. Одоо өнөөдөр системийн дөрвөн банк гэдэг л одоо нэг дөрвөн хүний төмж шүү дээ. 4-5 хүний төмж. Тэгэхээр Монголын эдийн засаг нэг 4-5 хүний нуруундаар тогтж байгаа гэдэг нь бол хэврэг дээр улам хэврэг болгож байгаа. Тэгэхээр бид нар сая энэ коронавирусын үед эдийн засгийг тогтворжуулах, тэрнээс эргэлт эрсдлээс хамгаалах улсын хурлын тогтоол гаргасан. За би тэр ажлын хэсгийг ахалсан. Тэр ажлын хэсгийн тэр тогтоолд бол юу гэхээр банкны салбарын шинчилгийг ил тод тэгээд олон нийтийн болсон. Ийм одоо банкны шинжилгээ хийгээ. Тэгээд бид нар сая уулын уулзалтаа засгийн газарт санал авахаар оролцсон. Нэг хувьцаа эзэмших 20% нээсэн шээ. 20 хүртэл оо. Тэгээд олон нийтийн болгоё, хувьцаат компани болгоё, хөрөнгө бийлт бүртгүүлээ. Тэр үйл ажиллагаагаа олон нийтэд одоо ил болгодог. Тэгээд олон нийтийн болох тутам нөгөө өөрийн хөрөнгө нэмэгдээд зээлийн хувь буурна. Өнөөдөр Монгол зээлийн хувь ягаад өндөр байна гэж байна шээ, тэр. Тэгэхээр нөгөө нэг банк чинь нэг хүний өмч учраас тэр хүний өмч чинь хязгаар жижиг штэ хязгаар бол зээл өхийн тул маш өндөр хүүтэй хадгаламж авчиж байна. Тэгээд дээр нь ашгаа нэмээд үйл ажиллагааныхаа зардлыг нэмээд ашгаа нэмэхээр эн чинь одоо нэг оройд топ болчихж байгаа байна. Тэгэхээр энэ эдийн засгийн энэ банкны салбарын шинчилгийг хэцүү хийх шаардлага. Гэх мэт энэ олон энэ хөгжлийн бодлого загваруудыг өөрчлөх ийм шаардлага байна. Тэгээд тэр хуулинд орсон өөрчлөлтийн дагуу би бас тодорхой хүмүүстэй хамтраад Монгол Улсын хөгжлийн загварыг яаж шинжилж вэ? Яаж шинэ загварыг үүсгэх вэ гэдэг энэ дээр бид нар ажиллаж байна л да. Гэхдээ энэ өөрөө маш их том асуудал. Энэ бол нэг хүний хийх ажил биш. Мэдээж одоо тэр ялангуяа тэр банкуудтай холбоотой банкны шинжилгээ юмуд, шинэ засгийн газар гээд шинэ засгийн газар байгуулагдсан гутаа энэ хөгжлийн асуудлыг хамгийн түрүү барьж авч энэ зөв загварыг ил гаргах асуудал гэж. За бидний ярилцлага ерөнхийдөө дуусчихсан хандж байна. Тэгээд ер нь миний асуугаагүй таны хэлэх гэсэн зүйлээ байвал тэгээд нийтлэг зүйлсээ хандж хэлэх үг байвал таны үгээр энэ орой ярилцлага өндөрлөө. За Монгол Улс бол хөгжлийн агуу их потенциалтай. Тийм ээ. Тийм учраас бол Монгол хүмүүр одоо энэ хөгжлийнхаа өөрөө байгалийн байдлынхаа өргөж өртөх хэрэгтэй. Нэгдүгээр. Хоёрдугаар бол сайн сайхан амьдрах бол Монгол хүмүүс бол өөр өөрснөө бас хичээл зүтгэлээ гаргаж ингэж ажиллах хэрэгтэй. Төрийн бодлого нь бол тэр иргэдээ бол сайн сайхан амьдрахын нөхцөлийг бүрдүүлнэ. Иргэд нь өөрөө бас одоо сайн сайхан амьдрахын төлөө сайн тэмүүлэлтэй байх хэрэгтэй. Бидэнд бол их боломж байгаа. Тийм учраас Монгол усаа хөгжүүл гард иргэдээ сайн сайхан амьдруулахын төлөө бол одоо Монголын төрөөс сайн ажиллана. Одоо энд орлож байгаа хүн болгоно сайн ажиллаж иргэдээ сайн сайхан зүйл гинэ гэдэгт итгэлтэй байна. За баярлалаа. Тэгэд амралтын өрөө цаг зав орон студ маань ирж зош үзэгчдэн санал бодлоо хаваацч мэдээлэл өгсөнд баярлалаа. За баярлалаа. Ани цааштай ажилд амжилт хүсье. За баярлалаа. Ирэх үзэгчдээ Монгол Улсын хөгжлийн өрөөтэй ТV5-д л ийзэн Монгол Улсын хөгжлийн ток шоу Эльц дугаараа